За юуны өмнө одоо манай 8 дахь удаагийн хурал тий ана хүний эрхийн форумтай хамтарч хийж байгаа. Тэгээ манай хүний эрхийн дэд тоороо анх удаага ингээ хүний эрхийн форумтай хийж байгаа уулзалтыг илүү тогтмолжуулаад цаашид илүү үнийг үр нөлөөтэй үр дүн гардаг. Тэгээд илүү механизм байх тал дээр бол манай дэд тоорооч гэсэн цаашдуул анхаарад ажилланаа. Тэгээд манай орон нутгаас ирсэн орон нутгийнхандаа бас онцгойлон талархлаа илэрхийлээ. Тэгээ та бүхэн бас яг энэ асуудалд анхаарлаа хандуулад өөрсдөө судалгаа хийгээд за тэр дундаа тэр сонгосон сэдэв бол бас миний айгу анхаарлыг татж байна. Ялангуяа гамшигаас хамгаалахтай холбоотой энэ зардал төсвийн асуудлыг ингэж олж хараад тий энэ дээр ингэж анхаарал тавьж байгаад бол бас их талархах ёстой айгу чухал сэдвийн нэг. Одоо бол яг засгийн газар дээр гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулга бас яг төсөл нийт яригдаад судалгаа мэдээллүүдээ бас нэгтгээд явж байгаа. Тэгээ та бүхний хийсэн энэ судалгаа мэдээллийг бид нар энд тоороогоор дамжуулаад засгийн газар холбогдох албан тушаалтнуудад хүргүүлэх ёстой гэдэг ийм зүйл байна. За хоёр дахь бол асуулт байна. Хүний эрх хамгаалагчийн тухай хууль дээр ялангуяа дондоо гишүүн хариулах болов хүний эрх хамгаалагчийн энэ механизм өөрөө үр дүн хэр ажиллаж байгаа гэж та бүхэн харж байгаа вэ? Ямар бэрхшээл, ямар асуудал тулгамдаад байгаа вэ? Илүү өргөн хүрээнд ажиллах би бол хэрэгцээ шаардлага байгаа гэж харж байгаа. Би өөрөө хамгийн анхны хүний эрхийн хамгаалагчийн хорооны гишүүн байсан. Тэгэхээр энэ хуульдлыг яаж илүү өргөн хүрээг хамруулах вэ? Энэ дээр хэний оролцоо бас илүү дутагдаад байна вэ гэдэг талаас нь та бас саналаа хэлээч гэж хүсэж байгаа. Тэгээд айгүй чухал үндэсний механизм байгаа тий. Гамшигаас хамгаалах тухай хуулийн дээр нэг ийм асуулт байна. Энэ нөгөө гамшигаас хамгаалахтай холбоотой юм зардлуудыг аж ахуйн нэгжүүд төрийн байгууллагууд төсөв дээрээ суулгаад өгөхөөр батлагддаггүй гэж би ойлголоо зөв үү? Аудитын газар сайн зүрийн энэтэй холбоотой санал дүгнэлт авч ийсэн үү? Хоёрдугаарт нөгөө аж ахуйн нэгж өөрийнхөө төсөв дээр яг энэ гамшигаас хамгаалах тодорхой хэмжээний мөнгө төсвөлөхөөр нөгөө татвараас хасагдах зардалтанд тооцогддог юм болов уу яад юм бол гэд нэг ийм хоёр асуулт байна. За хүний эрхийн үндэсний комиссийн хүний эрх хамгаалагчийн асуудал хариуцсан гишүүн С дондоо хариулнаа. Энэ дээрээс хариулъя. За. Болцсон тий. За ингээд хүний эрхийн дэд хороо ингээд хүний эрхийн хамгаалагчийн асуудалд анхаарал хандуулад ингээд орон нутгийн хийсэн судалгааг танилцаад за мөн ингээд хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн хэрэгжилтийн талаар ингээд анхаарч байгаа явдал их талархаж байна. За хүний эрхийн хамгаалагчийн асуудал эрхэлсэн гишүүнээр би 2022 оны 6 сард одоо томилогдсон. За энэ цагаас хойш бол хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулинд заасан хүний эрх хамгаалагчийн эрх зөрчигдсөн хэсэг талаар дүгнэлт гаргах чиг үүргийг бол одоо хэрэгжүүлж байна. За энэ дээр хоёрдугаарт бол энэ хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулинд бол хүний эрх хамгаалагчийн үйл ажиллагааг дэмжих, хамтран ажиллах, нээлттэй байх гэсэн агуулга бүхий энэ заалтыг бол дотоод журмдаа төрийн байгууллага болон хуулийн этгээд ашигын бус байгууллага оруулна гэсэн ийм заалт бол байгаа юм. Тийм учраас хүний эрхийн үндэсний комиссоос бид бол одоо ийм аргачлалыг одоо дэмжлэг болгох зорилгоор бол бий болгосон. За ингээд энийгээ бол бид хүний эрхийн дэд комиссарын газартай нэлээд ягт ажиллаад тэдний зөвлөгөө дэмжлэгийг аваад ингээд энэ аргачлалыг бол боловсруулсан. Энэ бол энэ аргачлалыг боловсруулсны дараа бол би тазад бас төрийн албаны зөвлөлөөс бол би бас нэлээд одоо төрийн байгууллага дотоод хэмжээндээ яаж оруулбал цэвэрлэтэй юм бэ гэдэг талаар нэлээд анхаарч байгаад хуулийн этгээдэд оруулах аргачлал төрийн байгууллагын дотоод хэмжээнд оруулах аргачлал гэсэн ийм хоёр аргачлалыг бол одоо батлаад төрийн албаны зөвлөлд албан ёсоор хүлээлгэж өгөөд төрийн байгууллагадаа та бүхэн ингээд энийг хэрэгжүүлээрэ. За хуулийн этгээд ашигын бус байгууллагад бол бид нэр одоо өөрсдөө сурталчлаад өөрсдөө дотоод хэмжээнд нь оруулах ажлыг ингэж хийнэ гэд энэ ажил бас тодорхой хэмжээнд үр дүнтэй байгаа гэж ингэж бодож байна. За хүний эрх хамгаалагчийн эрх зөрчигдсөн хэсэг асуудлаар дүгнэлт гарах асуудал хүний эрхийн хамгаалагчд бол нэлээд олон төрөл байдаг. Үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлсэн шударга шүүмжлэгчд байна. За мөн наан нь бол бас иргэний нийгмийн байгууллага, үйлдвэрчний эвлэлийн байгууллага, сэтгүүлчид, өмгөөлөгчд гэх мэтийн энэ хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүст бол одоо ихээхэн хүндрэл бэрхшээл учрах үйл ажиллагааг нь
явуулахад одоо айлган сүрдүүлэх, дарамтлах, зарим тохиолдолд одоо үйл ажиллагааг хэвээ явуулахад саад туршуулах хүртэл ийм нөхцөл байдлууд бол нэлээд илэрдэг. За ингээд энэ дагуугаар зарим нь гомдол гаргадаг, зарим нь бол гишүүний санаачлагаар одоо энэ дээр асуудал үүсгэж ингэж анхаарахгүй бол болохгүй нэ гэсэн энэ асуудлуудаараа бол одоо анхаарч ажиллаж байна. За ингээд хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулинд заасны дагуу бол орон тооны бус хороо бол ажиллаж байгаа. Орон тооны бус хороо бол одоо улирал тутам заавал хуулиараа хуралдах ёстой. Ингээд энэ улирал тутамдаа хуралдаад ирсэн гомдлыг хэлэлцээд дүгнэлтийг хэрхэн яаж гаргах вэ? Хүний эрх хамгаалагчийн эрхийг ямар хэлбэрээр зөрчсөн? Зөрчсөн бол тэр зөрчсөн албан хаагчид нь ямар хариуцлага оногдуулах юм? Хүний эрхийн үндэсний комиссийн эрх хэмжээнд ямар байгаа юм? Тэр байгууллага өөрөө ямар арга хэмжээ авал цохилтой гих маягаар шаардлага зөвлөмжүүдийг бол өгөөд ингээд явж байна. За бидний дүгнэлт гаргасан хэсгүүдээс би тоомлын хэлэх юм бол одоо иргэний нийгмийн байгууллагуудаас одоо байгаль орчны асуудлаар ажилладаг олон одоо хүмүүс бол ханддаг. За мөн сэтгүүлчдээс одоо жишээл өнөр цэцэг сэтгүүлчийн юунд бол бид нар хүний эрхийн талаас нь дүгнэлт гаргасан. За мөн Баярмаа гэх сэтгүүлч бол бас мөн гаргасан. Энэ сэтгүүлчдийн асуудлаар бол бид гэмтэрэгтэй холбогдуулаад байгаа тохиолдолд энэ хамаарахгүй штэ танаад гэдэг хэдий ч процессын явцад за мөн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх нийтийн мэд хэрхийг хангаж байгаа сэтгүүлчийн үйл ажиллагаа хэвээ явах ёстой, шудраг байх ёстой гэсэн энэ агуулгаар нь дүгнэлтүүдийг бол гаргаж байсан. За мөн төрийн байгууллагаас бол одоо сэлэгма буюу одоо энэ сангийн нөгөө зохицуулт буруугаас одоо надыг ажилгүй болгочлаа би амьдрал ах хүнд байна энэ гэсэн ийм гомдлууд гарсны дагуу боловсролын яамд бол тодорхой хэмжээний шалгалт хийсэн. За мөн тодорхой хэмжээний зөвлөм шаардлагуудыг бол явуулж исэн. За өмгөөлөгчдийн хувьд өнгөрсөн жилийн ихтгэлүүдэд бол бид нэр энэ одоо яг манад гаргаж байгаа гомдлын нөхцөл байдал хүний эрх хамгаалагчдын өнөөгийн нөхцөл байдлыг үнэлж үзээд энэ жил бол яг энэ асуудлаар улсын хурлд одоо өргөн мэдүүлж илтгэлээ явуулах. За 1 минут сонгоё. Тодорхой дурдж өгөөд тэгээд улсын хурлаас бол одоо гаргасан тогтоол бол одоо хамгийн чухал байдаг. Би энэс нэг хэрэгжихгүй байгаа тогтоолын талаар давчгаа хэлээд өндөрлөө гэж бодож байна. Гэрч хохирогч хүний эрхийн хамгаалагч шүгэл үлээгчийн аюулгүй байдлыг одоо хангасан бие даасан хараат тус механизмтай Монгол улс болох ёстой. Гэтэл засгийн газрыг шүүмжилчээ цагдаагийн ерөнхий газар руугаа гэрч хохирогчийг хамгаалах хэлцээр аюулгүй байдлаа хамгаалуулна гэдэг бол энэ бол маш тийм төвөгтэй тэнд хамгаалах хүсэлт гаргасан хүмүүс ч гэсэн биднэрт эргэж гомдол гаргадаг. Бид нар энэ аюулгүй байдлаа хамгаалуулахад эргэлзэж байна. Тийм учраас та нар бидний аюулгүй байдлыг өөр байдлаар хамгаалж өгөөч гэдэг. Гэтэл бидний хууль өнөөдөр ямар байна вэ гэхээр зэрэг гэрч хохирогчийн хамгаалах тухай хуулийн 5-1-д зааснаар гэрч хохирогч хүний эрх хамгаалагч тэдний гэр бүлийн аюулгүй байдлыг хангах асуудал нь цагдаагийн ерөнхий газрын гэрч хохирогчийг хамгаалах хэлцэс гэсэн хэдхэн үнэтэй ийм төсвийн хувьд хязгаарлагдмал хүн хүчний хувьд хязгаарлагдмал орон нутагт аюулгүй байдлыг хангах боломжгүй ийм төвхтэй байдал байгаа. Тийм учраас энэ дахрын албыг татан буулгахдаа ямар нэгэн үнэлгээ хийгээгүй ямар учраас энэ дахрын алба байх шаардлагагүй юм бэ гэдгийг бодтой үнэлээгүй учраас энэ бол үр дүн одоо хүртэл. За баярлалаа. За басан жаргалч нь тодруулахгүй тий. За юуны өмнө гамшиг дээр асуусан асуултанд за дэг хишигт Дорнод аймгийн хөдөлмөр эрхлэлт халамжийн асуулт эрхэлсэн мэрэгжилтэн. За гамшиг хамгаалалт тухай хууль маань 2017 оны 2 сард мөрдөгдөж эхэлсэн. За энэс хойшоно энэ хууль батгснаас хойш ерөнхийдөө бол миний сая хэлсэн 2хан сум ерөөсө 3 жилийн өмнө төсвөө тавиад эхэлсэн байгаа аахгүй. Тэгэхээр энэ одоо ингээд хэрэгжүүлж эхэлж байгааг үгтэр үгүй босос сумданд хэрэгжүүлээг байгаа. За тэгэхээр аж ахуйн нэгж байгууллагын хувьд за би зөвхөн сум дээр жишээ авахтаар 5 одоо уул уурхайн аж ахуйн нэгж төсөв төлөвлөгөөгөө өөрсдөө батлаад юуг ажилтнаар хэлэлцүүлээд бас одоо ингээд баталсан байдсан байна. Гэсэн хэдий боловч энэ дээр зардал гаргаад ямар нэгэн одоо гамшаа самгалт хууль ажиллагаанд оролцоод энэ зардлаа буцаагаад өөрт нь олдохгүй ч гэсэн энэ ямар нэгэн татварын ямар нэгэн хөнгөлөлт ерөөсөө идлэг байгаа. Тэ. Энэ дээр нэмэт хэлцээр төсөвт байгууллагууд энэ гамшаа самгалт төлөвлөгөөндөө тусгасан одоо 1% одоо зардлыг төлөвлөгөөндөө тусгадаг боловч одоо энэ 17 оноос хэрэгжээг бүр одоо төсөвт байгууллагууд бүр тэгж байгаа юм чинь. Ерөөсөө над одоо бэлэгдлийн чанартай цаасан дээр байгаа төлөвлөгөө энийг одоо явуулаач яах вэ гэдэг одоо ийм байдалтай бүр ханддаг болцсон байна лээ.